DP Limbo гэдэг дуу гарсан байсан. Би тэгээ энийг ер нь сонсоогүй. Тэгтээ 5 өдөр өмнө гарсан. Тэгээд ер нь бол хадгалсан, сонсохгүй. Тэгээд сонсцгоё. Би тэгээд Кагийн бүр амар фэн хоггүй. Тэгтээ одоо яг өмнөхшгээ тэгж амар зүтлэгээ болсон гэдэг хэрэг. Тэгтээ л амаргүй. Өнөөдрийнхүү талдаа төчин зогсоод өш зүгээрээ өндөр тавьсан зөвгөөгөө усан модод өш нэсэрээ өнөөдөр босон гэж жохор бол бүх зүйл дуусан тэсэрээ өндөрсөн хүнсийг сэтгэл сэтгэл алсан нэрээ өнөөдрийнхүү талдаа зогсоод өш зүгээрээ өндөр тавьсан зөвгөөгөө өш нэсэрээ өнөөдөр босон гэж жохор бол бүгд дуусан тэсэрээ Тэрсэн гүн шиг сэтгэл чинь итгэл асан нэрээ Бүтгүй үлээ болон тарайгаа Болон жорог гэрлээ хуваа бусатайгаа Өнөөдөр бүтээгүйч маргаа сэрсэн баяа Өөрийг хилтэргийг дүүж өгцөгсөн чүл хаяа Ахаадыгүй даачигүй дүүжгүй мүд ахтай алтар шоро ухаад яхан бэ Хардам на лам пагдагаа тайлаад байх байдгаар байлаг хэм бэ Цөлийн чихэрлээг хату бас зэрлээг зүв бурог тус төгсөн чохлон цэцэрлээг жаргал зовлон Гинтэн бэлэггээр дүүр өмөчүүдэд чигүр дэлэггээ Чомбоч хомбоч шунач өнөө Шороцсон чүвдэггээ шаранда күнөө Шараа чүлбэлэгч шарин сэжүүд Сагналай салтагар сэцэн гогээгүү Шалбаг намаг хутгалцан чамаг Үчээр зүтгүүсэн тэд амэд омаг Томиг бүтэгэ таран худ замыг Тулч үрцтэ гэрэлтэх цомиг Оми Тронагэр арара гара Харан худ арара арутар гара Хасилан гранд is that with the sorrow Хожигчид байх сто энэ л насаро Өнөөдрийн өгцөл айлөө дозэцэн зогсоод өш Зүгээрээ өндөр тавьсан зөвсөгөөгөө усан мөдөд өш Нэсэрээ Өнөөдөр болсон гэж жохор бол бүх зүйл дуусан Тэсэрээ Өндөрсөн хүнсийг сэтгэл сэтгэл алсан Нэрээ Өнөөдрийн өгс байдал эцсийн зогсоод биш Зүгээрээ өндөр тавьсан зөрлөг руугаа дэш Нисэрэ онч босон гэвч жохор бол бүгд дуусан Нисэрэ унтарсан үнсэг сэтгэл чинь итгэл асан Нэрэ салаа зам болон олон сонголт хаанчаад явсан үндс минь Монголд харахгүй газраас гэрлийн үнцийн хамгийн ёроолоо сэрлийн зүв Ям бодолт болчих юм Яраад яхуу бүх зүйл өөрийн цаг хугацаатай Учраа бас хахцаатай Ерөнхий жанжин шүүгүн багцаатай Байхад сансан газраа хөрөн учир гох цог тайл Амьдралын химнэлтээр бүгдээрээ данс Асуудлыг шийдэх арга зал шанс Зориг ухаан тэнцвэр баланс Али бүгдээрээ данс Ирэх чөлөө эрүүл мэнд зориг ухаан тайгав Байхад тусан жин энэ үхэнд болон тойроод байгав Салих шуруу бороо цасан чантрахгүй тайвун Сайн хар дотор нь боломжгүй байгав Хэрэггүй бодол, хэрэггүй дадал Айдас чин чамайг зоожилж байна Хүсэл зориг, уурам зориг дотоод хүч чадал чин цээжинд байна Хав харанхуй газар очиж Гэрлийн үнцэнийг ойлгож үлээ Хамгийн доод ёроолт нь унаад Эрлийн зүгчдээ заалгаж үлээ Өнөөдрийн нөхцөл айлөө дотоцын зогсоод өш Зүгээ Өндөрсөн хүнсийг Руугаа дэш За Энд гэхдээ бит нас аймаг гоё юм тий 976 бит гинэ Надад л болохоор Кагийн үг угаасаа амар delivery сайтай шүү дээ. Тэгээ яагаад тийм байдгүй гэж дүнгийн цай ороод ирлээ л дээ. Хиний DP-ийн үгийг болохоор би ерөөсөө ингээд catch хийж чадахгүй байгаад л байна. Унаж босон гэвч жохор бол бүгд дуусан. Тэсэрээ өнөөдөр бүтээгүйч маргаа сэрсэн баяа өөрийн хилтергийг дүүж өгцөгсөн чүл хаяа ахаадыгүй даачигүй дүүжгүй мүд ахтай алтар шоро ухаад яхан бэ хардам на лам пагдагаа тайлаад байх байдгаар байлаг хэм бэ цөлийн чихэрлээг хату бас зэрлээг зүв бурог тус төгсөн чохлон цэцэрлээг жаргал зовлон гинтэн бэлэг зүгээр надад л энэ донд к
та угаас нэг шинээр гарч ирж байгаа ингээ хүмүүсийг хүүхдүүд ингээ амар сайн дэмждэг штэ ингээ дандаа цугдуу үегээ ингээ амар хамт дунд нь ороод тэнгүүтээ ингээ амар сайн бүсэлдэж өгдөг штэ яг тийм дуу юм санагдлаа. Тэгэд Каги үг ягаад ингээ амар сайн хүрээд энэ хүүхдийн энэ типигийн үг болохоор амар баригдахгүй байгааг би ингээ сайн өөрөөсөө анзаарсан чинь Ка болохоор ингээ шууд ингээ өөрөө хийцэн юм шиг өөрийнх нь ингээ үл ядлал юм шигэр дуулаад байгаа байхгүй юу. Тийм гэрлийн үн чинийг ойлгож билээ. Тэгээд ингээ яг ингээ өөр төр ингэж ярьж дуулаад байгаа байхгүй би ингэсэн штэ би тэгсэн штэ гэх тэмгүүд зүгээр ингээ амар хүрээд байгаа юм шиг санагдлаа. Тэгээд тэмгүүд нөгөө хүмүүс болох а хүмүүс маань хүмүүс болохлээр ингээд тэгэх хэрэгтэй бас шара төбөлтөж шарын стежүүд сагнал тасалдаг гар суцсан гоггүй шалбаг намаг хутгалцсан чамаг хүчээр зүтгүүлсэн тэт амиг домог томиг бүтэх дараа хуцамиг тулч бүрдсдэг гэрэлтэх цомиг өмэй толгой сүлээ холбох гээд жоохон тэгсэн ч юм уу нэг тийм гэтээ ерөөс муу биш гэтээ ингээд анх сонсоход бол надад яг тэгж санагдлаа зүгээр ингээд яг чивчээрээ сонсоод яг ингээд амар төвлөрч байгаад сонсоход бол ингээд дахин ингээд сонсоод тэр өөрчлөгчтэй шүү дээ. Тэхэл юм шиг байна. Тэгээ санагдлаа. Тэгээд ка ингээд яг хувь хүн ингээд амар хөндлөмөр хүн гэдэг нь энэ дунд ирчихсэн дээ амар харагдаж байна те. Их тэр талаараа бас ямар гоё шүү. Амар сайн залуу үе амар мундаг дэмждэг амар би тэгээд шүү гэж юусоо тэгэж амар савсанахгүйгээр яг зүгээр ингээд байгаа байтал нь яг тийм юм шиг санагддаг те би ката хайртай шүү. Ох тэгэж байна. За нэг тийм хүү гоё дуу нуу. Хэрэглэх юм ярьцэн үү? Амьдрал лалар болох үед өргөлж урам өгөх юмдаа үрд баярлаж явах болно Кагне. Типи гэдэг артистик сайн мэдгүй мэн дараа тэгтээ бас сонсч үзмээр санагдчихна. Гоё хослол байна. Ка тэгээд анх орж ирэхдээ бас амар хүчтэй орж ирчихтэй би за одоо ка орж ирэх бахтай гэж бодоодсэн чи амар өөрхөө юм шиг санагдав. Тэгээд жоохон ингэж сонссон ч юм уу байна. За тийм байна. Тэгээд би надаа кагийн микстеп 1-17 дээр бичлэг хийх тийм санаа байгаа. Тэгээд энэ бичлэг таалагдсан бол тэр бичлэгийг мань хүлээж байгаарай. Баярлалаа.